За одоо дэлгэцэн дээр хийс ажлаа аргалаад харилцуулах та болно. Шэрлэгж гин үү? Харагж гин үү? За одоо болсон шүү. Одоо яг сайхан харагдаж байна. За бүгд өрнөлт мэдрэм төргийа. Техник технологийн дээд сургуулийн багш нарын 7-р баг гэрийн даалгавраа танилцуулах гэж байна. Өвсрийн чанарын шалгуур гэсэн 2-р гэрийн даалгавар. За энэ үе шат тоон шалгуур үзүүлэлт өгөгдөл чанарын үзүүлэлт өгөгдөл гэж. За энэ дээрээ төгсгөлтийн онцлог шинжтэй үйлдэлүүдэн хөтөлбөрийн зорилго эзэмшүүлэх мэдлэг ба тэдгээрийн үнэлгээг төлөвлөх гэсэн энэ хэсэг дээр бид нар за хүргэх хэлбэрээ болохоор тунгаруу анги, за төсөл суурилсан арга, асуудал суурилсан арга, за мөн шууд ба шууд бус үнэлгээний арга. Гэхдээ бид нар энэ дээр бол одоо шууд үнэлгээний аргыг авсан. За үүнд бол одоо ямар аргауд орохгүй гэхээр бие даалтыг одоо шалгах, бие даалтын зөвлөгөө өгөх, сорил, сорилын ажлууд, гүйсийн төсөл, за мөн эрс, за оюутнуудын идэвх гэсэн ийм үнэлгээнүүдийг төлөвлөсөн. За чанарын баталгаалт гэдэг нь чанарын хувьд болохоор чанарын баталгаалж болт энэ одоо тасралтгүй сайжруулалтын төлөвлөлт хийх гэдэг. Энийг уусан. За хөтөлбөрийг загварчлах боловсруулах гэж байгаа. Тэгэхээр хөтөлбөрийг загварчлах боловсруулахдаа хөндлөнгийн хүмүүс уу, за мэрэгжлийн зөвлөл болон мэрэгжлийн холбоодоос, за мөн ажил олгогчдоос, төгсөөд гарсан инженерүүдээс, төгсөх оюутнууд болон одоо суралцж байгаа оюутнуудаас жил бүр одоо санал асуулга авах. Дараагийнх нь болохоор үндэсний магадлалын эзэмшлийн гэж шалгуур шаардлагыг хангана. Үндэсний зарчлалын хэрэгсэл байна гэж ингэж хэлсэн. Хөтөлбөрийг хийх гэсэн энэ хэсгээр бол бид нар багшийн ур чадварын үнэлгээг дөрмийн дагуу явуулна. За манай сургуулийн хувьд бол одоо багшийн ур чадварын үнэлгээг 3 төвтөндөө дөрмийн дагуу хийдэг. За энэ бол орох юм байна гэж үзсэн. За мөн багшийн одоо хөтөлбөрийн за харгаз зүү ур чадварын талаар оюутнуудын сэтгэл ханамжийн судалгааг үйлрэл болны одоо эцэст авдаг. За энэ бол одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх үнэлгээ хийхэд бол оролцно гэж ингэж үзсэн. За мөн хөтөлбөрт одоо суралцж байгаа оюутнууд нь хамгийн гол нь одоо суралцсан үр дүнгээ бүрэн харуулсан байх. Энэ нь бол одоо хөтөлбөрийг хэрэгжүүлэх үнэлгээ хийхэд бол нэлээд одоо байр ажиллаг. Хоёр нь болохоор төгсгөлтийн ажил эрхлэлтийн хувьд бол одоо бас энэ чинь харагдсан. За дараагийнх нь багшийн мэрэгжлийн зэрэг ахуй. Одоо хичээлийнхээ төвшөнд өөрийн үнэлгээг хэлсэн бай. За мөн суралцагчдаа сэтгэл ханамжийн судалгаа авсан байна. Энэ хяналт шинжилгээ үнэлгээний хэсэг дээр болохоор энэ дээр бид нар нөгөө одоогоосоо 10 чадвар мэдлэг, за мөн хувь хүний ур чадвар хандлага гэсэн юм 3 ур чадварыг авж байгаа, чадваруудыг авж байгаа. За энэ дээр бас одоо хамгийн гол одоо хэл шинжилгээ үнэлгээ хийх хэсэгт бол одоо ажил олгогчдын санал дүгнэлт, төгсөгчдийн маань одоо авч ажиллаулж байгаа ажил олгогчдын санал дүгнэлт. За мөн төгсөөд гарсан инженерүүдийн ажил эрхлэлтийн хувь бас нэлээд байр эзлэнэ гэж ингэж хэлсэн. За дараагийн юмд нь хэсэгт бол одоо хөтөлбөрийн багшийн хичээлийн тайлбар орно. За мөн энэ дэр магадлалын эзэмшлийн тайлбар орно. За ийм даалгавар хийсэн 7-р багийнхан. За анхаарал сонсон та бүхэнд баярлалаа. Асуултууд байвал зөвхөн оруулъя. Буруу зөрүүлүүд байвал санал болгох. За баярлалаа. Уран чимээгшд ямар нэгэн коммент байна уу? За 7-р багийнхан техник технологийн дээд сургуулилаа. Политехникийн коллеж нэснэ. За 7-р багийн хамт олондоо ямарч ирсэн маш их баярлалаа. Бас цагтаа орж ирээд даалгавраа хамгийн дөрөнд эхлүүлсэн байсан. За тэгээд энэ бол 2-р даалгавар дээр юу байсан бэ хэр хөтөлбөрийн чанарын баталгааж үйлдэл хийхэд энэ шалгуур үе шатуудыг тодорхойлон бичих байсан. За бидний хувьд болохоор нэлээд бас сайн ажилласан байна.
ганц нэг одоо дутагдaltaй тэр хамгийн сүүлийн хөтөлбөрийн хяналт шинжилгээ үнэлгээ хэсэг дээр сайжруулах шаардлагатай зүйлүүдээс харагдаж байна. За тэгээд явж гэсэн энэ үрдэн суурсан боловсролын арга зүйгээр бол нэлээд бас хүмүүсээ сургасан байна, боловсрсан байна, тэр зүйлсээ тусгаж өгсөн байна. За тэгээд тэр хөтөлбөрийн хяналт шинжилгээ үнэлгээ хэсэг дээр ажил олгогчдын энэ санал дүгнэлт төгсөгчтэй ажил эрхлэлтийн хувийг бас шинжилгээ хийж үзсэн гэж энэ бол одоо бас айгүй тийм талархуу штэ. Хөтөлбөртөө үнэхээр чанарыг сайжруулах анхааралтай гэдэг нь бас харагдаж байна. Аа тэгээд тэр хүргэх хэлбэр үнэлгээний арга гэдэг ер нь даалгавраа сайн хийсэн байна. Нэгдүгээр даалгавраа бас гүцээч хийсэн баг гэж бодож байна. Нэгдүгээр даалгавар юм бол за нэгдүгээр даалгавар дээр бид хэлсэн гүцээч хийх. Аха. За. За 7 дугаарынханда баярлалаа. Тэгээд яг цаашдаас холбогдоод багштай холбогдоод дэр засах сайжруулах юм. Энд дээр нь зөвлөгөөч болно. Бас нөгөө edX дээр байгаа энэ сургалтын материалаа сайн судлаарай гэж хэлсэн юм шин. За баярлалаа. Баярлалаа. За 7 дугаарынханд баярлалаа. Эхлээг анхааруулжтай зүйлийг 5000. За манай энэ шүтээс нээлттэй боловсролын төвөөс бас энэ багшийн хөгжлийн төвдээ боловсролын яамд хамтраад олон сайхан цовр сургалтуудыг хийж байгаа. За тэгээ энэний өмнө бол бас хэд хэдэн сургалтууд явсан. За яг энэ сургалтын өмнө бол нөгөө сургалтын хөтөлбөр яаж боловсруулах вэ? Загварчлах уу? Хөтөлбөрийн болон хичээлийн суралцсан үр дүн яаж бичих үү? Том болох уу гэдэг юм сургалт явсан байна. За тэгээд тэр сургалтыг бол нэг бүрш нилээд хэдэн удаа авсан сургалтууд ч байгаа. За одоо яг нэг онцлог харах юм бол энэ техник технологийн дээд сургууль, үндэсний батлан амгалахын сургууль гэдэг яг энэ одоо хөтөлбөрөө сайжруулах системтэйгээр энийгээ судлаад сураад явж байгаа хүмүүсийн хувьд болохоор яг энэ дараагийн шатны үнэлгээ буюу үнэхээр нэг чухал юм байна гэдэг ойлгоод тасгалуудаа хийгээд одоо дараагийн түвшинд гарахад бэлэн болсон юм байдал харагдаж байгаа байхгүй. Тэр манайхан нөгөө тасралтгүй сайжруулах гэж байгаа юм чинь тасралтгүй суралцаад энэ сургалтын өмнө хэрвээ танаар магадгүй танаар одоо судлах боломж олдог бол нээлттэй судлах ямар их сургалтууд байна вэ? Тэрийг бас нөхөж сайхан уншиж судлаарэ. Тэгээ бас дараа дараагийн сургалтууд нь дандаа харилцан хоорондоо уялдаатай явж идэг учраас бол нэг удаа биш нэг хэсэг хүмүүсээ ингээд тасралтгүй нэг хэсэг хугацаанд тий нэг жил хоёр жил бүр ингээд сайхан сургаад өөртөө ба танд маань хүсэж хүсэлтэй гаргаж болно шүү дээ. Би ингээд нэг сургалт дээр дор хайж би нэг 4 5 компонент багц сургалтанд би явъя. Тэгээд үнэхээр бүр юмасаа ойлгоё гэд ингээд явуул их үр дүнтэй болдог. Өмнөхийн мэдггүйгээр дараагийнхан заагаад бахар аль аль нь яг үр дүнгөө болоод байгаа учраас танд маань эргэж очиод бүрэлдэхүүн сургалтуудтай бас ийм их хүсэл тавиул зүгээр гэдэг. Тэгвэл бид ч гэсэн анх ийм сургагч хөшөөлөг суралцж эхэлж явах та тасралтгүй ингээи 2 жил 3 жил зөвхөн суралцчихээс эхний хэл чинь тэгээд дараа нь одоо эхний 1 жилээ суралцаа 2 дахь жилээс нь яг ингээд хийнгээ суралцаад өөрийнхөө хөтөлбөр дээр хийгээд шалгуулаа тэгээд яг чанар нийлрээ тэ тэгээд бусдад энийг хуваалцаад одоо заагаад байна. Тэр бусдад хуваалц заахгүй ч гэсэн өөрийнхөө хөтөлбөр дээр маш сайн хэрэгжүүлж хийхийн тулд тасралтгүй багцаар нь суруулаасыг бүрдүүлтэй гэдэг. Тэгээд надад бол энэ өмнөх сургалтыг маш сайн авсан хүмүүсэл дараагийн ойлголтыг аваад явахад амархан байгаа юм дүр зураг харагдчих. Тэгэхээр өмнөх сургалтуудын нээлттэй боловсролын төвтэй ч юм болтоод яаж бие даан судлах сурах боломж байна гэдгийг бас эрэлхийлвэл та бүхний миний тасралтгүй сайжруулалттай ажил тасралтгүй явагдана гэж хэлээд байгаа ш. За баярлалаа урамжил өгшөд. Тийм ээ яг энэ сургалтыг бас тасралтгүйгээр одоо өнөөдөр 6 дахь компонент буюу одоо багц сургалтны явагдаж байна. А тэгээд энэ өмнөх 5 сургалтыг бүгд авсан хүмүүс холбогдохоос болоод ер нь бол асуудал их баг байхаа. Тэгээд орж гараа явагдах хэд мэдээч асуудал үүсэж байгаа. Гэхдээ энэ асуудлаа та бүхэн багшийн мэрэгшлийн төслүүлэх институт дахиж гаргаж хадснаар эндээс дараа дараагийн сургалтуудыг авах боломжтой болно гэж найдаж байна. За зөвхөн нэг багийн хийсэн ажил дээр өнөөдрийнхөө хичээлийн даалгаврын биелэлтийг бүгдээрээ дуусгая.
дотоо үс цаг байхгүй боллоо.